Улсын дарга эрх эмгэгчүүдээ, Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2018 оны 6 дугаар сарын 19-ний өдөр Улсын хуралд өргөн мэдүүлсэн валютын зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон хамт өргөн мэдүүлсэн Төв банк Монгол банкны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг Эдийн засгийн байнгын хороо 2018 оны 6 дугаар сарын 28-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Төсөл санаачлагч засгийн газартаа хөрөнгө оруулалтын гэрээ байгуулсан стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын ордыг ашигладаг Монгол банкнаас тогтоосон доод хэмжээний экспортын гадаад валютын орлоготой хуулийн этгээдийн төлбөр тооцооны дансыг Монгол банкнд байршуулж болох эрх зүйн зохицуулалтыг бий болгох нь зүйтэй гэж үзэж хуулийн төслүүдийг боловсруулсан байна. Байнгын хороо хуралдаанаар төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Аюур Сайхан стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын ордын орлогыг Монголын банкар дамжуулахын зөв гэхдээ асуудлаа тооцоо судалгаа үндэслэлтэй оруулж ирэх нь зүйтэй. Монгол банк өөр дээрээ байршуулж болно гэснийг тодорхой болгож Төв банк гэж хязгаарлалгүйгээр төрийн өмчийн болон хувийн хэвшлийн арилжааны банкнд байршуулах гарцыг гаргаж өгөх хэрэгтэй. Улсын хурлын гишүүн Баттүмөр энэ төслийг утгагүй өргөн мэдүүлэх валютын зохицуулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгатай нэгтгэж хэлэлцэх борлуулсан бүтээгдэхүүний орлого Монголд орж ирэхгүй байгаагаас гадаад худалдааны тэнцэл эдийн засгийн өсөлт гээд бүх үзүүлэлт буруу гарч байгаа учраас төслийн гол санааг нь дэмжиж байна. Гэхдээ олон улсын валютын сантаа байгуулсан хөтөлбөртэй нийцж байгаа эсхийг шийдэх Улсын хурлын гишүүн Хүрэл Баатар үндэстэн намсан компаниудын мөнгө Монголоор дамжиж байрших ёстой боловч үүнийг зөв хийх учиртай. Монгол улс тусгаар улс хэдий ч олон улсын дүрм журам стандартын дагуу үйл ажиллагаагаа явуулах ёстой. Ингэхгүй бол хөрөнгө оруулагчдыг үргэн энэ хуулийн төсөл манай олон хуулийг зөрчиж хоёр шаталтай банкны системийн нураах байдалтай харагдж байна. Үүний оронд арилжааны банкудаа дэмжиж олон улсын төвшинд хүргэх хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийг баталж гадны хөрөнгө оруулагчдыг орж ирэх нөхцөл бүрдүүлэх нь зүйтэй. Улсын хурлын гишүүн Болорчулуун үндсэн хуульд байгалийн баялаг Монголын ард түмний мэдэлд төрийн хяналтанд байна гэж заасан. Гэтэл борлуулсан бүтээгдэхүүний мөнгө Монголоор дамжихгүй байгаагаас татвар аудитын газар нь төрийн хяналтаа тавьж чадахгүй. Үүнээс болж мега төслүүд Монголд ашиггүй болж байна. Улсын хурлын гишүүн Наран Туяа уг асуудлыг хуульд өөрчлөлт оруулахгүйгээр улсын хурлын тогтоол гаргаж шийдэх нь оновчтой. Ингэхдээ улсын экспорт болон валютын нөөц тодорхой хэмжээнд хүртэл Монгол банкны төлбөр тооцооны дансыг төр байршуулах боломжтой зэрэг саналуудыг гаргаж байсан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслийн үзэл баримтлалыг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ валютын зохицуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал болон Төв банк Монгол банкны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх талаар Эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.